За яр. Нөгөө хошин шиг дээр гардаг шиг. За яр гэл тээ. Зори жи мэдвэл лөө. Үгүй үгүй. Хамгийн дургуй тээ үгүй үгүй. Надаас л та. Содо. Үгүй. Юу гэж асуух вэ? Хийх гэж байгаа юм шүү дээ. Юу хэ? Ер нь бол хангалттай хүмүүс болж үзсэн. Энэ арт түмний бак залуугаас суултай. Арт түмний мистер залуу. За чи хэдэн жил Facebook-ийн зураг мөрөнд хаглан шít. Гэж би л ямар амар асуулт асууж байгаа хэдэн жил хийчихвэ чи. Ер нь олон жил хийж байгаа уу? Ус 54 хилтэй гэсэн л дээ. А тий чи. Хилмэл хараа явж идэв юм аа. За энэ өндөрлөгөөс эргээд авах гэж юу бодож чи? Яг тэл их олон удаа унж баслаа. Гэтэ яг уу мэдхгүй мэдх хариултмаар гээд. Өөдөр маань нэвтрүүлгийг power нэвтрэн шээ болцсоо. Тэгээ оролцож байгаа залуучууд та өгөрөө. Бисаа. Эх бид юм яа. Оо зүгээр. Уучлаа яг биенүүдийн яг төрөл төрлөөс нь ирсэн юм биш тий. Ингээд яг нэг ингээд тий. Биенүүдийн яг ирсэн биш тий. Инээ гүйтдээ тий бас ингээд бид ингээ хайчаад алдаа явчихлаа тий. Хайчаад ингээ бас энэ төрөлтөө би нэлээд гайгуулаад яваан байна. Аа. Юу мөн эхлээд дуудаг мөн үү? Биш биш. Наач нөгөө нэг төлтгэлийн дундуур. Төлтгэлийн дундуур ахаад ингээд гэдэг юм тий. Амина. Наач нөгөө нэг хөлс шээсээрээ алдсан. Минералтай нөхч байгаа хөхгүй. Бисе наачаа төш бренч чейн амино эсэд гэсэн юм уу бочлохгүй. Бисе. Тий. Танаа нэвтрүүлэхдээ нэг өмнө нэг хүмүүс үсээцсээ суугаад шүү дээ. Толин тарахгүй үсээцсээс амар хүнд мэдрэмж байд юм. Яг нэвтрүүлэлт орж байгаа гоор нь яг яаж юм бэ? Нүд ичээ салаад. Би яг өмнө наачаа яг тэгжсэн болохоор тэгээ чи яг дараа нь би ял зэглээд би засуулчихъя гэгээд. Тэгээ засуулах хүн байхгүй шүү. Давка гэхээр би засуул гэж хэлчихъя зүгээр гэж. Тэгээ яг чи зүтгүүл цаг. Хүмүүсөө бисе амино хоёрыг ялгаа мэдхгүй дээ. Мэдхгүй хүмүүс байдаг шүү дээ. Би бас мэдхгүй байхгүй юу? Биш дээ чи. Одоо ийм. Мэдхгүй тэгэл арай үнтэй болохоор нэгэл за энэ нэрэ гайгүй байна гэж тэгэл. Юу нэгсэн. Гэтэл юуны агуур. Ийм нөгөө про хүнээс ийм асуулт асуух цохимжгүй л дээ. Аа за. Про бусаас нь асуух хэрэгтэй. Гэтэл ийм баг. Ямар ядгаа. Ер нь бол одоо ингэ би нэг олигтой ч юм уу амар тийм жимээ таслахгүй сар мар яваагүй чи шууд ингэ ими элементэр ч юм уу те юм янз бүр ямар өөрөө нүдэт имий би өөрөө яг тэгж хогрчсэн болохоор яг ингээл эгийн хилдгэр тасрахгүй яваал дундуур нь яг зүв зарчмаараа хэрэглүүл айгу амжилт олно. Тэг хамгийн сонин санагддаг юм одоо Google мөгчийн үнгүй шүү дээ те хүмүүс тэг Google-ийг сарчих юм ингээд нэвтрүүлгийн хэмжээнд аваачих би бас гайхаж байна. Би бас манай найз сторийг өөр харж ирсэн биз тээ. Баян юм асуух юм би зөндөө хэлдэг. Сүүлдээ уурал хариулах бодсон л шээ. За ингээд одоо уургаа уух гэж байна. Ингээд одоо. За найруулаад одоо уух гэж байна. За ингээд. Тийм стори нэрээ гайгүй баг юм байна тээ. Тэр компани өгшөө нөгөө нэг хүний нэртэй компани байдаг шээ. Игээ эгэ эрдэнцэгт компанийхаа өгсөн би юу уух гэж байна. Хүний нөрийг юуных нэрээр яасан бэ? Ишиг талаа гаргаад байгаа юм би. Талаа гэсэн үү? Дэжтэй. Манай дадаш гоо сайхан. Би тэр компаниос ирсэн. Чимаран заяа бэлгээ. Заяа бэлгээ. Тэр шиг эгээр өөрөө уур гэлтүүрээ. Талаагаас нэг юм заяа бэлгээ гэж хин юм бэ хөшөө. Юу юм брендийн нэр юм уу? Хүн. Заяа бэлгээ гэж үү. Заяа бэлгээ гэдэг тийм гоо сайхан гэж үү. Тийм юм шиг нөө. Зорилт реклама явсангүй ба. Зүгээр ярьж байгаа нэг муухай ихлээ. Тай нөгөө нэг Ирээдүйн мистер үлээ. Тийм пицца мас тий. Тэнд орж байгаа залуучууд бол амар битэв л шүү дээ. Гэтэ дандаа жоохон хөвгдөд. Хоёлаа нөгөө төрөө асуусан шүү дээ. Өөрөө хэдэн жил хийж байгаа гээд. Хчин бол анх нөгөө эхний 3 жил нь эхлээ орохдоо дүрэн биш гээдэл гарч иж дүрэн биш гээдэл буруу яваадсан болохоо. Одоо нэг уусан болж байгаа хгүй. Энэ залуучууд ч юм болохон анханаас амар олон сонголттой болсон. Монгол үйлдвэрлэгч гадаад тэгээл хувийн маш маш харах юм их болсон тий. Бүлгэр дөрөөл авдаг хатан ээгийгээс их зүйл зөндөө хүмүүс. Манисийн яг дөнгөж ийм хийж ахгүй нэг мах гаргадаг маркийн ахгүй шиг бийтэй хүмүүс л яг тийм жим хийд юм штэ. Тэ юм цаг хар марктай. Маркийнх нь адлын юм гээд бөөрөн килог. Ирээ өнгө өнгөтэй юу? Тэ ирээ өнгө. Яг нэг хараад гэж юм уу? Та нар анзаардгүй бид нар жоохон бах. Тарган тарглах гоё моё гэдэгэл тарган ах нар гоё моё гэдэгэл тийм мод ороод ирсэн штэ. Нэрэ. Чиис штэ. Тэ гоё штэ. Таа нам мэдхгүй байх.
Даваа та би яриж авах явах бол үнэхээр ачаалдаг хэлээ. Тийм шүү дээ. Энэ би жааж явах хэцүү. Ус мусанд хэвнэлттэй одоо. Шахан шинэ ус хийгээд гитгэ дүүрж мүү. Тэ хин ч бас өндөр шүү дээ. Чинийх дүүрэл эгээх гэдэг намхан байсан бол бас гэж бас бодд юм аа. Бас өндөр төрсөн нь бас бодлоо та. Хэмнэлттэй шүү дээ шинэ. Эндээс намхны төлөө. Хэмнэлттэй шүү дээ өгш. Хэмнэлттэй шүү дээ өгш. Өчтөр л дорхот жиж бүр ахна гэдэг. Бид нэг гарандаа энэ төмөртэй. Тэгээд одоо бас энэ зүрийн зур шалтгал хийсэн байлээ л дээ. Миний би одоо энийг сайхан харсан. Ягаад гэсэн чинь би зүгээр нэг гаргуу ирнэ бүр амар олцсон хүний зургийг харсан. Йоо цаа. Энэ зүгээр шалтгаг байсан юм байна гэж. Тэр чинь бас амар хэцүү нэр гисэн. Яг жимд яваа гавихгүй мөртлөө тийм бичлэг үцгэр бас. Яах ч өстой юм бүр. Хийгээ ч хэрэггүй юм шиг бүр. Тэгтээ тэр амар шүү. Бүр баг дөрөв мөч цөчгөө ирнэ бүр амар үдэв л. Яч дөрмөчгүй чи дөрмөр ачаачгүй байгаад энэ дижигэн дижигэн мөчтэй аа тэгсэн нэг юм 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 чигэл мэт сэлж мэлэл өгдөг тийм гарууд байт юм л шүү дээ бүр хүүхэдтэй болсон багт тийм хөл واخхгүй гар واخхгүй тэгэж яг зүгээр энд оршиж байгаа واخхгүй ингээд тэгснэ ихнэр нь ингээд барьцсан энд дэх хүүхдээ өрцсөн юм тийм чи илтгэгч нэг залуу байдаг тийм ерөөсөн илтгэгч болсон дээр юм байна гэдэг аймар ам тийм аймар гоо юу гэс чиг ийм илтгэж ерөөсөн илтгэж болсон дээр тийм өөрхөн нэг үншдэг хаажлах илтгэгч аймар олон нөхөн жоохон бахтай аймар хямралтай байсан гэсэн чинь уран зохиолын багш нь чамд яг ийм илтгэдэг авьяас байна гэдэг байгаас чамд амал байна тийм баг тэгээд илтгэсэн юм шүү дээ Илтгсээр агаад түр илтгсээр агаад ингээ хоёр тал хэрэгтэй л дээ. Гэхдээ эмхтэн хүн чихээрээ дурладаг гэж яа тэр уухгүй тий. Гэхдээ л арай л өгөөстэй. Хөөе. Гар واخхгүй, хөл واخхгүй. Жимний тухай тийм байж болно зэ. Гэхдээ нөгөө Стивен Хокинг бол арай тий. Нэг юм тэгснэ өөртөө зориулад ийм байж ш нөгөө харвцсан мөртлөө өөрийгөө илтгдэг нэг юм компьютерийн систем мэтэ бүтээлттэй тий. Ийм ярь чаддгүй байж ш хар нүхний онл мон хий цаа. Жийм жаахан нэг ингээ бас нэг бүч хөдлөө тэгээд амл байх гэж амч байхгүй шүү дээ. Амч байхгүй таригч байхгүй мөртлөө. Код л хийчихсэн. Код л гэдэг амар байхгүй. Яа. Хараа хараагүй хүмүүс чинь тийм байл. Би нэг удаа FM-д дуу өгөх гэл очихгүй юу. Тэгсэн чинь өө сайн байна уу таригч. Сайн байна уу. Хардгүй надад. Сайн байна уу. Тэгээд тэгсэн чинь тэгээ яас чинь шууд юун дээр яажсан л ч тийм компьютер дээр ягаал дуу муугаа ингээ нэг кодлсон байт юм л ч тийм. Ингээ мэдрээд сонсоод явчихсан л бүгд товчоо. Уст мэдрэмж аяр хөвч. Аамир юм билээ тийм. Аа яг тэр чинь л аахгүй. Манус юм. Ер нь гайгүй юу мэч тэргээ гайгүй юм уу? Тийм хүмүүсээс дор байна гэж бодохоор бандин богос. Аа тийм хүмүүс байхгүй юм аа тултал нь хөвчүүлж аахгүй. Тэд нар чинь зүгээр эсрэгээр тэд нар оршиж явах хэрэгтэй байх. Тэгээ би яагаад аамир байх юм бэ? Болохгүй байгаа юм. Яа. Би 2 метр тал тэгээд яа би ишиг байж. Тэгтээ хинчээ өшөө гэж KFC реклам реклам гэж чамаас өндө зөвөрд нь дууссан зүгээр сууг олхуулдэ би такатай айлх болоод санагдахгүй юм. Жий чи аймар чи хань сарилд биш. Бодлоо хань. Хань. Бодлооч гисэн. Тэгээд хажууд нэг жоохон хүүхдтэй гэж хүмүүс ер нь шалгалт хийдэг юм. Яа тгээс хүмүүс ер нь энд их татагддаг гэж. Би тэрийг бол мэдэхгүй. Миний хордог хой. Ер нь бүр үшээгээ би аймар ингээд Тэгээд өөрөө бүгд бүгд хийгээд вэв дараад ингээд бич ингээд нэг охинтой уулзах байхгүй юу? За, надаачлаач тийм. Тэгсэн чи юу яриа? Тэгсэн чи тэр охин биш те. Яг тэр торгон мөч өмнөхөн зөв. Торгон мөч. Хүш энэ баг намайг баг тэгж тэр давка миний зургийн дор комент бичснээр над руу ингээд чи ямар лаг ин гэсэн үү? Яа. Харин готаа зөө. Гүй чи таатуш таа нэмтэй найз юм уу? Чиш яс гэж чи. Энэ том мундаг залуу тий. Энэ миний краш. Би бүр бүр энийг бүр метрополис үед л үтэй. Бүри жолонгийн тэнд бүр давкагийн талаар ярьж шít хоёр охин. Тэр айгүй мундаг тий. Айгүй гоё ярьдаг багчаа гацж байгаа л амар доош шитгэнэ. Хүмүүс үе маш энийг зург мург зааж яриад байгаа юм шиг. Тавкач гэсэн надад ингээл тэнгуү тэтгэж явахгүй. За чи яагаад гэдэг бас ингээд мэдмэсэн гэж. За чи яагаад тавкаг ингээд одоо тийш аюу краш чи юм те. Одоо яагаад чи тэр нэг краш юм? Яагаад тийм амар лаг маг гэж бодоод байгаа ч юм те. Ингээд асууж байгаа гэсэн чи. Чи өөрөө бичгээ постыг хар. Энэ залуугийн бичгээ постыг айгуу тийм эрг. Тэгээ амар чи нэг хүүхд нэг ингээд
яаж мартсан шүү дээ. Наанд би аян маяг ингээд. Тэгээд ерөөсөө зүгээр. Тэгтээ яг одоо ингээд өөрчлөлт хийх гэж болсон байгаа. Би чи нэг 13 онд краш. 13 онд дипломны ажлаа Facebook-ийн сөргөн нөлөө түүний хор урших мөшгчлөө нэг тим диплом бичсэн багхгүй. Тэгээд тухайн үед манай багш нар тоохгүй Facebook ч нэг амар амжилт олоог байсан юм чи. Ямар тэнэг сэдвэр бичтээ мичтээ та нарын юм бол хамаагүй. Яг ээгийн хэлээр би яг бас гайгүй. Бас яг пост энд байх гэж бичээд юм. Гэтэ яг би нэг хоёр хүүхд тус. Бацсан зүрх. Мөнх тоглох зүрх чи тоглолт дээр дуулж ирсэн шээ. Тэгээ тэр бол бас нэг гоё юм болсон бох тэр үед. 3 сарын дотор Facebook ашиглаад 30 сая төгрөг босгочихсон бох. Тэгээ лайк гоё яваа шээ. Дараа нь даваа. Тэгээд тэр бол яг нэг л тий. Одоо энэ яаж 1000 ингээ өнгөө яаж ингээ гарцсан тэ нэг Чингисэн үед ингээ хэдэн удаа толгой цавчих юм гэн ингээ өнгөрөө гэдэг шиг тий. Одоо ингээ яаж буйна хийсэн бох. Яаж ингээ нэг жоо хоногоо шасан за наа чи ингээ хийсэн чи гайгүй гайгүй гэл тий. Тэр дипломны аж дээр өөрөө хийж дүүш нэр зурагтайгаа борчлоо гэдэг юм. Амц юм ааш тэр ингээ аваач тий. Амц юм. Би яац ингээ. Тэр яваг ярьсэн дээр зур Чингисэн үеийн загас ямар юм уу. Яаж өнгөрөө энийг бол заах зүгээр. Тэнтэй биш үгүй. Хамгийн аамир нь одоо яг би нэг тэр дипломны ажил бичиж лагмаг гэж хэлж байгаа юм биш шүү. Тэгээ эгээс айгаад одоо ярьчихлаа. Тэр дипломны ажлын үр дүн нь одоо хор уушин гарч байгаа хөөх. Тэр үед ингэсэн мөх нэг 7 анкет авсан асуулга. Тэгэхэд Батлаамаалгыг сургуульд ерөөсө ганцхан фейсбүүк хэрэгэлдэггүй заяа. Захиргаалт болохоор анагаах амир өндөр гарсан байхгүй тэр үед. Тэгээ би ингээд үр дүн гаргаж чадсан. Би ч бас социологч мэрэгчлээ болохоор тэгээ үр дүн мөн гаргаж чаднаа хэвээр. За юу крас крас биш ээ. Тэгээ ингээд нөгөө тэр ингээд гарч анагаах амир өндөр гарсан юм. Тэр мэтэлсэн нарийн юм заажсан бол тэр үед яах вэ тий? Мартцсан. Тэгээ тийм Казахстаны нэг реклам байдаг шүү дээ. Мөнгө өгч ингэж явсааргаад нэг хаалган дээр ирсэн чинь нөгөө хүний эмчилж чадахгүй амь наснаар. Одоо тиймэрхүү эсэлцээ. Тэгээ дээрээс нь рационал сонголт гэдэг нэг юм байдаг хгүй. Шууд хүнд ингэж өөрийнх нь сонголтыг ялан нүлээ гэж бодохдохгүйгээр автоматар тулгадаг. Тэгээ дурлал эрэгтэй эмэгтэй хоёр хүний бие биендээ татгадхыг яг бас тэрний батлсан байхгүй. Одоо ингэ нэг охиныг ингэж дээр үт чи ингэж ёо хаачаал те яаж олох уу гэрн хааны бол орцсон хааны бол дахиж хараа. Тэгэхээр ингэ хүний тархич ингэж мэдээлэл нь баталгаажаад улам ингэж нэг юм зүрх сэтгэл хоёрын баланстай бай тийм ээ л. Одоо болохоор ингэж ерөөсөө Jordan B-с чих тарчад байхгүй. Тэгин те. Хагас цүнцгний те. Өө за за за. Оо юм юм байна. Тэгээ би бас сүулт ингээ харахад өдөрт 6 хүн салж ингэсэн биз 6 хос салаад жилд бараг 2500 энэ Facebook-ийн social media-гийн сөрөг нөлөөлч бас яг ингээ гарч ичих. Аа хамаа намаагүй ингээл. Тэгээ нэгийг илтгэв зүг багхгүй. Пост нь татгаддаг юм ийм хүмүүс биш үү? Тэгээ бас одоо ингээ технологич хамгийн аамир Facebook ч одоо ямар ч хамаагүй хүнийг аамир ууртай маниак юм бол тээ feeling happy октоудтай хайртай маятай гэж нүгдүүлэн лайк дарж маарал тээ. Гэр мэт нь очиж сүүлд нь гэмтэр гарцсан байж тээ бүслэх. Facebook-ийнхаа зургнаас өөр байна гэж бодлоо. Тэгээд Facebook-оор бас нэг охин занл хийлд өртсөн цагдаа дуудаа цагдаа нар гаргаж ирж ирсэн нэг юм гарсан шүү дээ сүүлд. Утгална мотголно гээд. А тийм. За сата салгаж яваад байж тээ. Өө тийм. Итрэ бата бид гөр явж тоглочиход исэн. Аа. Бас гоё исэн. Залгууд дээр очсон ус гоё юу гэхээ. Хаагур хаагур явж ер нь комеди чат. Миний яг явсан гэх юм бол Солонгос руу явсан, Америк руу явсан. Тэгээ хятадтай хэлэн тоглолтоор бас явсан. Тэгээ манайхан болохоор бүр нөгөө нэг айц сүүц болохоос өмнө бүүнөрөө Европ, Европ руу, Япон, Япон руу. Одоос бүүнөрөө ингээд хоёр клубын нэгдэл Япон руу явж байгаа. Хүмүүс ер нь хэр цуглаж байна? Угаагүй шүү. Тэнд ер нь тэгэл хүмүүс нөгөө нэг ингээд ажил төрлөختө хичээл сургалтхтэй те тэгэл яг ингээд н үзэр юм үзэх амир хүсэл ирмэлцэлтэй байдаг. Улаанбаатараас илүү гоё юм уу? А тэгтээ яаж клубиг маань гүйцэхтэй. Яг нөгөө клуб бол амир гоё аах. Яг мэрэгжлийн засалттай. Дуралт мөн гоё байдаг те. Улам гоёлоо да. Тэгэ тэнд хүмүүс ингээд зорж иж үздэг. Уур амьсгал амир гоё. Тэг өөр алин дэлтэр очихлаа нөгөө зориултын бус газар нэг тойлно. Тэгээ энд бас наалтдаг жоохгүй тэнд наалтахгүй тохиолдлууд байдаг аах. Яг тийм. Яг хөрсөн дээр нь буудгүй. Тэгээд одоо бид нэр жоохон туршлагачаад ингээд жоохон төрүүлж өмнө очиод төгтүүд яадх юм бэ? Байр байдлын судлаа те. За энтхэн хүмүүс юун дээр инээх үү гэдэг аа. Тэгээд одоо ингээд чамд 10 жоок байлаа гэж бодоход батарааны 2 жоок байдаг те. Хаан ч үсэг ингээд ер нь бүх интернэшнл жоок гэж яриад байдаг те. Ямар зүйл вэ? Яг нэг пак гэх. Тийм. Орчуулаад Америкт очиод орчуулаад зүгээр англиар гадаад одоо open mic дээр ярьсан ч инээх хэрэгтэй. Тэгэхээр тэнд дээр очингуудаа
тэр нэг за манай усад нэг упс гэдээ гарууд өгдөг юм аа. Тэд нэр одоо нэг ингэж би арддаг юм аа гэж тэгвэл хийж өгөхгүй те. Одоо хэлла гэдэг юм аа. Одоо хой гэдэг юм аа юу вэ? Энд тэхүүгээр агаад нэг интернэшнл жок гэдэг ууштай байна. Мегатрон загатрон. Үлч үз чи үлдэн мегатрон. Тэгээд аа нэг солонгоч болоод л дээсээ. Танай юу чи хоёр хуваагдлаа гэдэг нь сүртэй юм болоодсэн шүү. Одоо юу буцаа баг нийлчих юм шүү. Тэгээ одоо энэ тэр үед хүмүүсийн хажаагаар бүгд нэг жоохон гомдлолтой л байсан баг. Аль аль талдаа. Тэгж байгаа одоо яг гомдол нь ингээд амар гоё тайлагдаад. Тэр гомдол амар хоорондоо нэг хүний л урлаг юм чи. Энд тэнд ингээд 2-3-аараа яач ярьж байна. Одоо ингээд ээгийн жишээлбэл ингээд ийм хандлага байна гэх юм. Энэ нэг ийм завгар хүмсгч те модель байсан байжиж баг бахиулж болохгүй юм уу те. Тиймэрхүү. Тийм. Ерөнхий хандлага юм. Ерөнхий хандлага тийм. Энд нэг саяхан л нэг зураг авахдаг байсан. Одоо ийм болчоо ингэж юм. Чиг хөдөө зөвшөөрч байгаа юм. Одоо энд нэг хүн бас ингэ тэр сал нь бутрал болохоос өмнө орсон шүү дээ. Тэгсээр ингэ амар од болол явчих. Зөөри жишээлбэл ингэ дээр үү S sound гэдэг нэг хамтлаг байсан. Тэр зүгээр дээр үү шүү дээ. Тэгээд хөхтийн ордны явахгүй. Хөхтийн ордог чи бүр дээр үү л юм уу? Дээр үү. Тэгсээр ингэ л өөрө тустай уран бүтээлээр явчих. Би ингэ бодохдоо юу хэлэх гэдэг хэрэг. Манус ингэ яг нэг л байх уу? Бүх юм дээр чадчихгаа үлээл зөвшөөрч чаддгүй. Гэг чадчих байгаа нь болохоор нэг 7-оос 10 хоногийн настай сайхан шүү энэ шүү тий. Сарын дараа бол шууд ингээд бэлэн байдаг. А хятадуудын нэг амар давуу юм нь амар нэгдэлтэй. Гэхдээ Монголд орж ирж байгаа хятад хүн би чинь болох нэлийн болцсонгүй хятад топ хотод байсан шүү дээ шахаад. Тэдний ойлголт нь монгол хүмүүс амар ойлголттой байдаг. Байлдах чадвар матур гэдэг. Америк хүмүүс бактор гэдэг. Тэгээ мань бас амар өндөр хэтгэлтэй ордог байхгүй. Хараалцтай юм. Шившиг цааш. Амар гомч. Амар амар ээг шиг өндөртэй хэд туу байдаг юм бэл. Би тийм төсөөлөлгүй байсан юм чинь. Биш бараг урагч. Би хэлэхэр юм уу чи амар ээ. Тэр чинь нөгөө нэг хот хот газрын байрлалаас өөр үйлээ. Жишээ нь мань харьбинд байсан шүү дээ. Тэнд бас айгүй том том биеттэй хэд туу гэдэг л. Өндөр өндөр өндөр. Би тэр амар хөлмөнгийн багтнаар бол хамгийн фейл би явах. Гүүх чадвар байхгүй, тэр чадвар байхгүй. Яаж чиний хувийн онц тиймэрхүү. Манай сургууч спорт заалг байсан юм чи манай хувийн сургууль. Тэгээд бол тэр чигтэй ингээд спорт бүрийч байхгүй бараг. Тэгэхэд ингээд би тэр багаш баг дээр амар олоо насч байгаа хэмцэн дээр. Чи ингээд нөгөө Монголын жаяо гэж хүмүүс ойлгоод байгаа. Манай монголчууд намайг тэмчиж чи үзээгүй зэн. Тэгэхэд жаяо жаяо ингээд жаяо Монголын гингүч би чи мараг өгсөж байгаа юм шиг. Үу гэхдээ амар чи ингээд чадахгүй байгаа даа бити. Ингээд гутар. Тэгээд чадах хэрэгтэй. А Монгол талаар ингээд аамаа гэж Тэгэхгүй бол эдний задлаар ч юм уу сар амьсгалаа л бүр ингээл хооста тэр нь мөнгө ингэсэн юм байна. Чи Монгол хэлсэн юм байна. Тэгээ би нэг цагаан сараа нэг айлт оцсон байхгүй. Тэгээ улс төрчдийн нэр хамаагүй зөвхөн багтаа. А тэр маа сонгуулаар ярьцсан ста. Тийм байна юм байна гэсэн мөртлөө. Би яг олон жилийн өмнө гитнэ гэдэг юм ус алдсан байсан юм хэврээ л байгаа байхгүй. Тэр айл засвар масвар хийдэгчгүй ахиж дэвшиж байгаа юм байхгүй мөртлөө ингээл юм амар хэрүүл уруулаар ингээд хүмүүс амьдрал болсон юм байлээ л да одоо. Энд дэр нэг бас тийм юм ярьчвал явхалах бас тий. Тэгэл ин юм хэрүүлээс хэрүүлийн оронд яа өөрт нь ахиж хөөхц байхгүй. Тэгсээр нэг ахичаа хүмүүс ахиулахгүй ч юм мэдэхгүй мэдэхгүй. Балер юм болчиход байна. Нэг мөнхийн үр шиг гараа жишээ авах. Гэт чинь яг амар юм. 1000 дээрэс нь барайл 1000 дээрэс нь ингээд өдөртж байгаас нэг нь гоё болох байхгүй. Тэгээ залуучууд нь уус төрөө таадгүй зай. Их ярьдгүй. Тэгээ дураараа нэрийн чилдгүү амьдрал нь сайхан болох болоод юм шиг болоод байгаа. Тэгээ Одоо би ингэж иймд яваад нэг гайгүй хөөлт мөлттэй үйд мөд ингэ явангууд чиймэх хүн ирсэн. Чи Монгол хүн юм гоё харагч юм марагч юм. Баши чиймэч гэнэ гэж байгаа заа юу. Тэнгүүтээ цагийн 100 чинийх яг хөтэй бас про биш юм чи 100 ян ма тэмцээнд орж байгаа бол. Тэмцээнд орсон хүмүүс нь цагийн 500 ян заа шахаад. Цагийн 500 ян. 100 өдөр мэн. Тэгэл хүн хин чадчих тэр нэг яваад байгаа. Энд чи маниусгаар ингэ болж байгаа ч юм байхгүй мөнгө олонгоо тэгэл ингээл яв нөгөө юм тэр хүмүүс таамаартай тэгээд аянгууд ингээл нэг юм мөнхийн хэрүүл оруулаад яваад тах. Тэр нүшээ бид нар гоё амьдрал гоё нийгэм байсан бол бас хөөе. Тэгэхээр яг гоё юмны доор үнхээр гоё шүү гэнгэ битчих. За намаага одоо пялдах гэв. Тэнгүүд нөгөө хүмүүс гарч ирэнгүү те. Өө таамаар бодлоо. Таамаар барах хэл ирхэн авчлаа. Хойд солонгос төрцөн бол яах юм гэнгүүд нөгөөдөө өө тийм тийм. Нэр хойд солонгос төрцөн яах вэ? Тэгээ ингээл тэмцэхгүй өөрчлөхгүй юм байгаад тах. Энэ цай яваага эсвэл доороос нь татдаг нөх байгаа гэдэг юм шиг. Тэгээ одоо чи би ээгийн эхний мэдрэг тань заяа.
Ядрал өөр чинь юу байна? Яг тийм фитнес ин power nutrition харахаар байна. Бас насаа юм. Яаж юм бач юу? Яг л ийм. Яаж бит гэдэг өөртөө тийм үү? Тэгээ одоо шинэ жил минь жолон гот. Чи ер нь орлогийн дараа одоо яг дунджаар хэдэг болж байгаа. Бара урлаг юм болох гэдэг юм ааш. Мэдчихв үү? Дээш. Тэгээ юм person тоод. Содоо модог бол тэгээд бас асууж байгаа юм шиг. Амар болж байгаа. Содоо багын л ер нь тийм итгэдэг хөлтэйсэн яа, тий? Өө тэр энэ гүсэн. STV-г нь тэр харин бид нар бүр нөгөө нэг жоохон багт STV-ийг гаргаж таарав. Радагийн хоёрыг үтгэж байгаа. Үтгэж байгаа. Уц уцаавал тий. А тэр Гадагийн чинь цомгийн нээлтэн дээр очиж ахгүй. Гадагийн таксинаас шиг ингээд буусан чинь тэр нэг оо хайфайгийн яг зам юу ингээд амар очор үүссэн байсан бохоо. Ийм их очтой байгаа мó гэл яг боочсон чинь яг миний арын машинаас Галаг 2 бууж ирэл цомгийнх нь нээлт рүү орох гэж байгаа бохоо. Тэснэ надра яг нэг ингэж харсна. Энэ нөгөө нэг эстиг бондгорч хадлаа шүү. Чи ор. Хамгийн түрүүд ороод хамгийн ихний сэдийг нь аваад хамгийн ихний гар хэсгийг нь аваад хамгийн ихэнд зураг аваад. За баярлалаа. Урхи амжилт төсөө. А нөгөө ч гэсэн чамд ч гэсэн. А би аваад бас нөгөө очертэй гарууд өөр яраа бондгоч жаал хамгийн ихнийг нь авчлаа. Тэ энэ бондгоч жаал юм гэдэг чи амар гоё баг. Нөгөө хай файтер сэдийн нээлт болдог шүү дээ. Тэгээд нөгөө дөрөвт хийлт гардаг, гуравт морт тавдах таарангуут би юм бондгоч жаал дандаа арай ялгаж байна аа. Араас тийш очихмаар байна. Аа, хамгийн зүрүүд авах мэт юмстэ гоё тийш таамаар сурмур гахаад гар усмис гав. Тэр хэр тийг манийс үйдэхтэй байг бүх юм нь яг тийм юм мэрэлттэй юм очиж аваа ингээд. Аалгүй чи сто тийм эсвэл камертоны ахнартай бол өстой. Би бол тийм яриа анхаа гойноор бол тийш. Баахан сэдэв авдаг ус шүү. Сүүлдээ бар тэр мэрийгээ илүү зурж анги мандаа зардаг өстой. Тэний гар ус муу гойсон шүү. Тэний гар ус муу гойсон юм бизнес сэдэв тийш. Тийм байс. Нөгөө нэг эфемер бид нар дуу сонсдог байсан шүү дээ. Би 10 жил болчихсон сэтгэл мөнгө бол. Эфемийн тэмцээ болчихсон бүр. Эфемер нөгөө гой дуу явангууд нь паузлаар бичээл нөгөө паузлаар зэрэг дараад тий. Дундар нөгөө юм ярингууд буу ууралаа дахиад ихнес нь тэр дугаа хайж байгаа бич. Тэгэнгүүтээ нөгөө нэг сүү мүүгээ кассет зардаг ус. Тэрийг худалдаж аваад ардталт нь нөгөө бичсэн дуудаа үзгээр 1 2 3 4 гэж бичээд тэгээ аваач 500 төгрөгөөр зардаг гэсэн. 101.1 дуутай. Тэр нь 101.7-ийн сэтгэлийн үг макарина энэ ч амар одос. Сэтгэлийн үгээр сонсох нэг тэнэг олон хүний зовлон тээж унтдаг байж. 102. Тэгвэл нэг ойр. Нөгөө нэг угаасаа одоо нэг шиг юу байхгүй шүү дээ. Ингэж мэдэх юм байхгүй шүү дээ. Тийм эсвэл нэг сник тоогш. Тэргээ тэнэгс тавьчих. Нөгөө залуугийн өмнөөс орон дээр хөвч. Тэгээ нөгөө нэг нөгөө нэг ахны хайрч тэр киноны аймэт. Гэгийн хайр ээ тэгээ нэгэд эсвэлсэн амар зовж унтдагч. Шинэ бидний баг бид нэр юм уцмас юу үзэх арах юм ховор исэн чи. Би л жоохон багтай нөр ингээд гэрийнхэн тэнд кино үзэл алаад идэг. Би энэ минь гиз өвдсөн ойлтоо. Наа чи юу болоод байна? Чи дуугаа байгаад. Яа, тэгэнгүүт хүн ойлтоо зургттай ч болоосоо гэж. Гэтэ нэр яг гол кино гарч байгаа мөрөөдөл исэн баг. Яг гол кино гарч жоохон багт нэг бол жордоо орох, нэг бол гараад ундаа аваад тэр дэлгүүр ороод тэр бүр үнэн хавийн санагд. Тий, тий. Тэгэл гац ирээд ороод кино шал өөрөө цайлгаад. Шот уса гараад тий гадаа хийж явах ганцаараа тоглоё. Битком гарч байгаа юм чи яг нэг үзнэ харагддаг. Ой даваад орч гараа ундаанд яваад тий цомгоо үйч үү нэг ядны тий тэмчид яваад тий наваа. Тэгэл гараад нэг битком наа хизэний торонд байсна гараад. Йоо арай. Аа өрөвдмөр чинь амьдтай юм. Хүмүүсийн зовлон тий. Чи одоо зовлондоо зурхт үздэг юм байна уу? Аа. Одоо баг аль лайн үздэггүй хайгаад байна. Тий. Бүр зурхтаа гарын дээрээ тавьчихсан гэж бодсон. А сонир мөн уншиж мөнж байгаа аа маа гарсна оолцсон. Тэр технологийн шийдэлч бас нөгөө төр муухан авах. Харин тийм. Астро ТВ-тэй болчихсон. Астро ТВ гээл тий. За одооны эфэн юм байна. Эфэн зооны таанга явтыг бараад гэж байна. Тэр ихийн сэнгэл дээр. Одоо бол эфэмэс яг нэр. Ганц байгаан чи. Ганц сурваа хийж байгаа нь 100% яах. Юу таа ялхим пара тэр нэг одоо нэг эфэм шиг. Йоо би гэхдээ яг тэр эфэмийн хүмүүс санд нэг юм илмэр юм. Тэр нэг тэний нэг рекламад болмор амар дөлзөн хүн зориулсан шүү дээ. Йоо Батүлэ чи энэ байрыг хаанаас авсан юм аа? Өө би тэгээд чи одоо бүхэл төгөл ойгиж байгаа ярьж өгөх тээ. Одоо чи тэгээд та байраа хаанаас авсан бэ? Би өчлж байгаа авсан 8% зээл өгч. Тэс араас л гачил. 8% зээл өгч байна. Тэгээд би яваа. Тэгвэл шууд машин байж таа эргүүлсэн.
Батуул жаагийн байлаа. Тийм үү хааш. Тийм хүмүүс байх шээ. Гэхдээ би ингэ бодоод одоо энэ хүмүүсийг заваахаа болоё чи тий. Тэгвэл чинь ингэ өөр бүрөөс бүрөөс мөрөлт мөрөлт. Одоо наадхаа болоё чи тий. Гэхдээ одоо бас нэг юм хэлээ. Ой батуул энэ нэвтрүүлэг дээр намайг одоо амар хараан зав YouTube тэгээ бас мэдчих. Бат өнгөд юм байна даа. Би одоо ингэ нэг юм хувийн юм хийж байгаа зав. Нэг юм хийж байгаа. Яг ойр болохоор Лайм хэцүү байхгүй. Би ясна дэлгүүр гэсэн дампуурсан түүх байдаг шүү дээ. Тэгмээ одоо зохиолын дуучин болчих би аймаг амьдрах гэдэг байхгүй. Нэг охин олоод тий. Тэргээ ийм хагас ийм хувцлуулан гутаа ягаан гөрчөм ягаан пичаг хөмсөл. Тэгэл чи миний ямар сайхан юм бэ? Чиний байгаа сайхан юм аа. Намаг чи бол Монгол дэрийн өмжих шүү. Чи бол дэрийн сайхан хоймор шүү. Дундуур нь тэгэл кавиатар шүлэг үүсгэсэн. Хос хоёрны ихээрэг аль хүрээ хашгүй төгс. Гүрээ хараа. Хос хоёрны ихээрэг өмжиг хайлт юм аа гэж санагдах. Тэгээ шүү тал талтаа ууж байгаа юм ээ. Тэгээ чи ингээд тэгээ даахгүй ч гэсэн уул өргөд өвнө хийж. Гэж үү. Тэгээ уу. Ани хаби гэж үгээр чи юм болмоо. Яг яг үү. Чи юм болмоо. Чи юм болмоо гэм уран бүтээл ингээд зовоод орох. Орохгүй яахгүй ихгүй гэх тээ. Тэгээ тийм мөнгө төр төлөө лоошин гэдэг юм яа. Тэгээ гайгүй болгочих. Тэгмээ мань бол одоо ингээд чадаа дотоод явж зургийг аваад. Тэр нэвтрүүлгийн дараа нэг юм тав талд ингээд суудсан. Иймэрхүү онгод хар шиг. Юу зэр? Яа. Бүгд үргэлж тоглолтоо шүү ирээрээ. Тэгээд өөсөр юу чинь зохиолд үсчих 21 аймгаар нэг тойрч ирээл. Тэгээд тав танаа аав ээ хоёр. Манаа гэр юу санхүүгийн ард тахгүй. Баян бүгдэр орд. Би тэгээд зохиолын дуучтын нэгсэн тоглолтоо үзээг үлдээ. Гэтэ би ингээд араар нь явчихдаг аахгүй. Гэтэ харахад Пуу тав тал цай. Аймар. Тав тал дотор нь. Төрөөхөө ингэж ингээд гайгүй байгаа нэг нэгээ ингээд болоод. Шээж. Хаач ийстэй. Хаач ийстэй. Өмнөний ярьжтэй. Өмнөний тэр ойлгоч чам. Гялцэг. Чи нэг гялц ингээд баяжаад ахаад ууч өрөөд. Тийм баггүй. Одоо ингээд очиж штий. Маань ингээд чийж ийм хийж илаа заяа. За. Би тэгээ нэг 100,000 доллар 20,000 доллар зээлж авчихсан гоо ингээд аймар гоё. Болчихсон. Гоо сахны агаан дараа төрөдөл яах. Тэр хэцүү зүгээр мань ингээ хурдын яриад байгаа хөөе. Тэр нь л ярь. Тэмээс би бүр атархал яваа намайг хайчаа чи гээг байхгүй. Болцоч чи тэгээ яг бөхчүүдтэй хайртай. Зохиолын дуучтай хайртай. Тэ штэ. Тэ. Тэгээ од өөр юунд аа. Тэ хонзойлын дуу хэцүү хэцүү. Тэгтээ ингээ чихнээс тусгаад. Энэ васабис гээд хамтлаг явлаа сая гуйгүй юм уу гээ тэ. Тэр юм авангууд яг зохиолын мас нь орчих. Ямар тэнийг айтай бай маягтай. Харин тийм. Мууг нь гоё яваад байгаа шүү. Хитэ октод үзсэн. Дарина гэдэг. Ганда дарина яваа юм аа. Тэнгүүд Black Pink Mink гэдэг хамтран яаж ч солонгос бол. Аста гоё юм аа. Тэгээ нэг амар түлээ шиг хартараа тайм байж дөөрэ чар бүдэр тавиад энэ цоохорцсон тийм мас ажиж ингээд. Хөөе. Ингэсэн шүү дээ нөгөө жавхлан баясглан. Оо тэр хүмүүс ч тэр салууд бол God ах God нэг юу вэ нөгөө нэг дууны яст те үр монгол агшиг дуулсан шүү дээ. Тийм. Ямар дуу вэ? Хар хар хар. Тэсэн чин хар хархаа гэсэн чин нөгөө үед энэ чин монгол дуу мөч нөгөө үр монгол хоёр хар хархан харц юм ойлгоорой гэж тоолт тавьчих. Тийм. Тэгэд бас нэг гоё юм юу гэдэг. Араа хүүжи ахич Улаанбаатарын эрим талын гэдэг чи юу лээ? Улаанбаатарын үү шүү. Тэр чин хятад одоо 30 хэдэн хөлбөр гаш. Харин тийм ээ лээ. Бочё. Аймар хэдтийн хэдтууд аймар дуртай бол. Тэгэл нөгөө харамстай тэгээ марах юм сонирн болохос үүнийхээрэглээ гэдэг. Тавга ахын дуу бас аймар харангай. Өө юу гэдэг дуулаа? Бас аймар үдэн билээ. Нөгөө юуг нь юу дуулцсан юм бэ? Тэг. Бас ойлголт нь манай рок попийн чи одоо яг юм өр Монгол дотроо сэрклэр аймар аваад тахгүй. Аа. Пүүжи ахын Улаанбаатарын үдшин бол хятад даяараа шүү дээ. Бүх каракуд нь явдаг. Тэр юм янз янз рок хөдлөрлөө. Тэгээ Улаанбаатар гэдгээрээ үгүй. Өөрсдөө янз янз хоороо яваад байна. Аа түүний өөрсдөө яг Улаанбаатар гэдэг үгтэйг нь би сонсчихсан. Энэ дунд дээр нэг юм жишээ ярьдаг аахгүй. Аав чилэл ингэж ярьдаг ус. Манай амир рок хөлдөө. Тэнгүүт одоо нэг хэсэг ингээл амир мөрөөдөд тоглоом моглоом залуу тоглоал арх дар суугаад нэг хэсэг факта бос юм байна. Тэнгүүтээ одоо Queen of Bohemian Rhapsody сонсоо те. За одоо тэр нэг чиний тэр эгийгээс болоод таг шиг би одоо энэ Bohemian Rhapsody хамаагүй ярьж болохгүй байсан. Одоо гинт Queen яриад эхлэх чинь киноноос болоод гэхгүй. Аа таа багасаа сонсон те. Тэгсэн чинь аав яг тэгсэн байгаа байхгүй яг тэр дунд амар дурлаа залуу да. Тэгээд англи хэл мэддэг ганцхан найз нь нөгөө Beatles-ийн дуунуудыг орчууд номис нэг хатгаад ах байдаг. Тэр найз руугаа Ошинь яг юугаад ан чи надад хилээд өгөөч гэсэн чи өө ээжээ хүн алчлаа гэж яа. Духанд нь бууга тавьж байгаа бууцсан чи нөгөө гар чад хийцэн гинэ.
одоо амдэр дөнгөж эхэлж байна ээ гэж үйлээд тахшиг байсан. Гэсэн чи аа гэж жоохон бас халуунцай байсан тий. Гэт юу амдэрлээ эзэч тийм яруу найраг сонсож байгаагүй тий. Монгол тэр үед юу ээ гэт гиснээ нэрээ би одоо хүн очиад ээжийнхээ урд сүгдө сууж ивэл яах вэ гэж бодсноо. Тэгээд мөрөөдө тогломогломоо болж мөйлээд ингээл ээжийг амар хайрсан юм байл. Даав тэр нэг одоо хөртлөө ярддаг. Тэр дунд дээрээс би амар их зүйлийг ингээд харж ирсэн. Нэрээ яг тэр бүр ингээд яг тэр хязгаар дээр тулсан бол яах вэ? Наа тэгтэл хүний өөрчлөхөөр бүтээл хийгээ чи хэлчих. Тэгтэн чинь би болохоор тэс нөгөө сүүний үүнэр гэдэг дууг би насараа сонссон. Манай ээжээс сүүнэрдтгөө манай ээж налахаа ээжээс мөрсөл өнөртөг байсан. Тэгээ би бол яг тэр дунд дээр бол нэг амар уурж байгаагүй. Тэгсээр энэ дунд дээр ингээ амар уурж исэн гэдэг. Яг ам тийм жишээ ирдэг баг. Гой юм уу? Хадчих. Одоо жишээлбэл Битлсийн Мишель гэдэг дуу Англи Франц хоёр дипломат харилцаа амар муу байсан байгаа аахгүй юу? Тэгээ тэр үед хажууд нь ингээ Англи Битлсгээ дөрөвнөхөө алаад байдаг. Тэгээ яг тэр Францын канцлер нь амар нөгөө нэг хоорондоо улс төрийн үзэл сурталтын зөрөө болохоор ингээ үг шидэлцэл бараг л хоорондоо будаа болох нь олгүй байсан чинь. Яг ингээд ордон руу орсон чинь нууц юм радиолыг суугаад Битлсийн дуу сонсчихсан багхгүй. Тэгээл анзаараад тийм яг англи юм яа. Тэнгүүт нь англичууд зөрүүлээд Битлсийн Мишель гэдэг дуу чи угаасаа улс төрийн зорилготой цахиад байна. Тэгээ нэг Мишель ма бэр гэмээ Францыг Францарны хоёр бүлэг бүлдэг ш. Тэнгүүт нөгөө Францууд чинь дагаж дуулаад найрамдлын концерт болж тоосон багхгүй. Тэгээ хэлсэн чинь тий. Би төрөний тэр зохиолын дуул дээр мэдлэхгүй мдэгүүгээсээ болоод ингээд дансаад байгаа биш. Гэхдээ ийм гүүлтэй тий, ийм техник технологийн ийм өндөр акцтай үед эдний аавын найз нь хөөх амтга утсаар ингээд яах вэ? Орчуулсан байж итэр хаалттай нэг юм сонссон байхад өчнөө гой мэдээлэл баг тэрэнд ингээд уусаад явж байгаа бол нэрээ амар харамстай баг recent piece гэж хэлмээр байх. Тэн дээр би амар имзэлдэг. Залуучууд зориулээ яг хувийн хайгуу имзэг сэтгүүрийнх. Би одоо сая аамаа бас санаа. Зөв 12 байхгүй болсон ш. Тэмүү би Чимбахныг дуу сонсчих واخ. Аав минь аян битий яваач. Үнэндээ ганцхан өрн аавда хорогдох юм хаоломол юм. Бухам минь намайг шагнах шахан шагналаа асаад намайг ганцхан аавтай минь үлдээ. Амар үлдээх واخ. Тэгсэн араас хийлмэл орч. Тэр дууч нам хүмүүжүүлж байгаа واخ. А би аав болвол бас айтайга аав болоод харагчих гэж хэлдэг чинь. Одоо болохоор энэ хөгжлийн бэрхшээлтэй мэтэрл хүмүүс зориус дуугараад байна. Оо даа шүү. Осечүү. Сахин яа таа уудээ. Осеч нь ундарч инеж. Тий байх. Амар тийм. Тийм юмнаас болоод энэ нөгөө нэг би тийм хот урбан гэдэг юм бас амар дуртай. Би анхны нэтрэгч бас орж ирсэн тий. Урбан жийс өнгөсөн байна. Амир болон хотын юм байх гэлээ. Энэ юмс хамтлаг мандлаг гэлтэй. Аюус аав ээжийн залуу нас бол гоё байсан. Солон солон. Арай өөр гоё. Яа, тэр дуу муу. Класс. Тэнгүү тэрийг ингээд одоо бодхоо микс хиймүү залуучууд яа гэлтэй. Хамгийн харамсалтай тэр бодхоо цаашаа юу хүмүүс хүмүүс бол аа. Яг гоё. Тийм тэгээд бид нар газар авчих гэж бодоод байгаа хүмүүс яг манитис фор бодох. Яг бид нар л байна. Тэ бид нар л. Өөрөө ингэ согой дуу ажилтнууд гэдэг эгэгийг байгаад тэгээд цөөхөн нэг 10 20 хүн цодооч юм ингээд. Яг маас үү. Яг нэг хүрээнийх нь хэл байгаа. Нийсэн гэлээ. Тэнд би айгүй хэмтгэлж чадах. Би ч өөрө хэдэн жилийн өмнө бас хар маас бас юм шиг юм байна. Яг нэг юм хэлээд. Гайл таалагддаг юм байхаар өөрөө ч таалагдчихж байгаа юм байхгүй. Тэгээд ингэж уурсан. Тэгээд би үгүй нэг хүн нэг тийм нэг насны юу гэж байна. Тэгээд дараа нь амар өөрийгөө лаг гэж бодоод тэгээд нэг унаал. Тэгээд нэг хүн зөвлсөн болоо тий. Нэг дэжсэн ч юм шиг бас унаа. Бүр бас дэжсэн дэж тэр чинь бас гээж мэж чийдэ яваад гэх юм тий. За за за. Гүүг нэг тийм амар шүм би бас тийм пост пост дэжжил юм юм аа. Кино мэн нуу янз бүр юм гээд үеийн залууч тийм гүйсэн тий. Үзснээ. Одоо ийм хийгээд тахтай. Тэгж бичдэг байл шүү дээ биш би. Гүүг гэхдээ тэр яг давхар цохилт гэдэг кино бол нэр үнэхээр яг яа тий хэлээ биш. Я тэр яг тэр киног үзснээс хойш би Монгол кино нэг ч үзэж байхгүй. Бүр яг тэр дууссан зэрэг. Аа. Бүр яг бүгдээгээ тоххоо. За одоо ингэ ясна трейлер мөрөл хайлт гарчлаа. Наглаа баг. Одоо хэлчихвэр тоглолтой шүү дээ. Яг бүгдээгээ заавал гэж хэлж дууссан зэрэг. Яг ямар ч мессеж өгөх гээд байгаа ч юм. Я өрнөл нь юу ч юм те. Тэгээ яг тэрнээс хойш ингэ л одоо ингэ л
фантастик мантастикийн залууч нэг лаг лаг ураг төлт хийж ин л таа. Тэгээд би болохоор ингээл яг зорж үздэг байхгүй юу? Яг нөгөө нэг хаширцсан. За очил яа тэнэ. Тэгээд яг тэгэл дараа л үзэж байгаа юм чи. Кино ярьсных би бас хэлчихээ. Нэг хэлчихээ. За. Ахт үсгэд нэг кино байна. Йоо, тол тол. За тэр бол Монголын амьд төвчмтэй одоо манах чинь бас амьд төвчмөрөө рок хөгжмөрөө амар бас олон жилийн түүхтэй улс шүү дээ. Тэгээ сонсогч нар ч гэсэн өндөр төвшөнд бэлтгэсэн те бүх жанрын сонсогчд байгаа те бүх төмөр толгойтнууд хүртэл байгаа. Тэр бүгдийг нь ингэж хамруулж авч аваад доромжилсан кино байхгүй юу? Ер нь бол амар цаглаан гитар дуурайдсан чинь ингээд яг зурган дээрээ банзан гитар орсон те. Бөмбөр дүн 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 гэж байгаа нэ. Төсөний харахаар баг маалий байхгүй бөмбөр те. Нэг тийм тэгснээ ингээд тав ушуу зурцсан. Бонго өнцгөр. Ханзуулын дуу дуулж явах хүмүүс ингээд асхамч марцсан те. Ярьж болохгүй юм. Тэгэл хийж болохгүй зүйл гэж байна л да. Тэр ялхат нь сайн нэг сүйдний хүүхэн дуус анхны хайр гэдэг дуу хэри гэж яг нэг зүйл нэгэд клип хийсэн. Зүгээр яваадсан ёо. Тэр бүрэг тэр бүр сэтгэл зүйтэй чинь шүү дээ. Би бүр. Баймаа хоомаа шахсан шүү дээ. Баа. Тэв бо. Хаши хойноос үүсгэсэн байна. Хаши. Хаан нэг их бүгд бүжгч мүжгэлтэй. Бараг үсүүлж байгаа нь баярт байж лам мама ингэж юм. Комеди ш. Фани апарт хийсэн багч. Нэр ингэсэн. Гэсэн нэрээ цэцэн. Стэн клипинг юм ямар хөөрхөн АПС төвшөөлтөй байр гэж хэлсэн мэлээ те бүр үдцсэн юм шиг. Тэд бол манаа нөгөө хий ихс төвч уйхан хорвоод хийчихсэн. Тинхэн гоё ахгүй. Марцхгүй. Тинхэн тэр үе амар ахгүй. Тэгээд хаана хөгжөөд байгаа нь те бүр долоондор болц тэр үеийн дуунуудыг муухад болсон байгаа. Тэгээд нэг клипэн ингээл тий. Захиалын дуу чинь айгүй хөө мөнгө гард болсон л шүү дээ. Яг хаа яаж сэссэхүү гэдгээл би сөрөнд хөтөлөө яг соёл урлахын газрыг хариуц чадсан тийм ээ хэн байна вэ цаа яг нэг зөвшөөрөл авах гэнэ гарахгүй байна яв одоо чи яв одоо чи гэдэг таараа солонгос нэг юм л та кино болго төгсөлтөө нэр ингүүлдэг тийм Тэгээд тийм ч их төмнөнгөө ингэж аймаг байлгах. Манай кинонууд ихтэй гайгүй болж байгаа шүү. Болж байгаа нь гайгүй байлээ. Чи өөрөө бас бизнес тоглоод байгаа. Чи түрүүн давхар цохилтгээ би тоглосон байхгүй тэр чинь. Би тэр кинонд чинь тоглосон байхгүй. Гэтэ би бол тэрийг өмөрөн зөө. Зураг авалт сайтай. Объект сайтай. Яг нь найруулга энэ дээр жоох юм. Манай бас нэг найз. Ямар ч мэдээлэлгүй мэдэхгүй байхгүй. Найз хэлчихэж юм шиг. Тэр матаныг нөхөр гайр хичээний тийм хөстөлийн кинонд байдаг шээ. Баах оронтой дүүг оронтой. Тийм, маань хөстөлтэй. Хойд модэл. Тийм хөстөлийн бас байна байна. Гэтэ мэдэхгүй. Хүн хүний үүсэх үү? Йоо, бүр стам хачлаа. Нөгөө хин их чаавар ийж юм. Гэтэ тэт өнгө мөнгө нь бол гоё хүн. Сайж тааш маа. Өнгө нь бол гоё. За за гэн. Яа ч ба. Тэр нэг шиг юм бодлооч сая юу. Юу юу. Чи хүүгийн кино. Мань тийм тоглосон шүү дээ. Гэтэ найруулга гавууч шүү. Хөөе нөө. Каноныхын өнгө бол сайн өнгөтэй кино шүү. Тэр шиг санаа санаа нь шүү дээ. Их тийм зөв кул тэгэнгүүтээ бас тийм гой залуугийн төр тоглоод багш шүү. Аглах. Дурж буурлаад байгаа байхгүй юу? Тэрдэг шүү. Гэтэ тэрнээс чинь бас Я гой дуунууд мөн бас ашигтай маа тэр тийм үү тий өөнд ажвэ дахиад нэг үзэт үзсэн юм битиш яг үзэрэг ёо я прохуу яг шангаа яг үзэрэг тийч бүртэхгүй ээ ёо Бохемийн рапсодыг хараад харангийн тухай тийм нэвтрүүлэг юу кино юу бүр амар кино сүул а Тамгаар тодорн бас маш их өрөнгөтэй шүү. Унаж босоотой. Шин орж гараад. Тэгэхээр бас тийм хүн бодыг харчих юм байх болохоор ийм олон цохойд дуусах гарч байгаа юм байна. Ийг тэгж бодчихсон аа. Юу, Бухамян үзчих. Аа, баяраа гэснаа кино хийс амар юм байна да. Соёл эрдэнэ тийм. Бухам хамраа яв тэр. Тийм, тийг шүүл амар юм байна да гэж. Гой гой түүхтэй хөсөндөө баг шүү. Тийм бол бүгд. Сайн ингэж нэг ганц Фредди Меркуригийн тухай кино болчих. Зарим уус орны ЛГБТ-ийн асуудал шүү. Хүндэж эхэлж байгаа амар бол асуудлууд яа. Оо хаанчлын нөгөө нэг төстэн гэсэн сонирхолтой байдığım шүү. Аюу олон юм гэж байна. Тэгээд тэгсээрээ тэр чинь нөгөө капитал рекорд зүгээр юм юм читэй гаддаг шин аах нөгөө хаан тавиал. Тэгэл яг өөр өөр яваад амжилт хүрэх ямар байх мах. Амар олон юм ганц зөвмөр зарим өөр хүмүүс ёо пу пас хүүхдүүд гомол юм хэвчээ.
тухай кино гаргаш. Өнгөцөн харагдах юм гээсэн. Багчч шүү шүү. Хятад олон хүмүүс ойлгохгүй байдаг хөө. Яг үнсэлж байгаа юм хэвсэн байх гээсэн. Яг тэр гамордог эсвэл хасаа. Чи бас амар хүн басч. Тасчч лээ. Тэгээд хүмүүс баримт одог өөр киноны утгыг ойлгохгүй байсан. Тэр юм чух. Яаж дөрмчлөө чи яаж чи юм болохгүй юм а хийч л. Би бол тэрний комент хийсэн шиг амар харж байгаа. Анх ингээл амар дэгдээс барах. Баастар бу ерөөсөө 90 коммент нэг ч байгаагүй анх коммент ярьж байгаа. Биш юм уу цацагдаж байгаа. Баастар нэр энэ Монголд ягаад ч байж болохгүй. Да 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 гэж хэлсэн аа тэгээд угаасаа солиото юмсаа хин нүлээ. Ер нь бол манай хүүхдүүд хүссэн хүүхдүүд шүү дээ. Ер нь бол алдаа малтаа гэж солиороо. Тэгэж түлээрэд гид оо гэд жоохон хүмүүс ч тэгээд яг нэг нэг одоо нэг ийм их нэг гайгүй юм байлах нэг жижигхэн тол бил оо наач чи ингэж шууд дэрүүгэр нэг шиг байх нь хоёр бай. Гэтэ яг нэг нэг үү гэхэд яг эгийн ирэх чи манаач чи бол нэг ахаа дүнг дүүгээ гэдэг нэг одоо нэг товч бол жоох болох юм байна. Жоохгүй юм аа бас байгаа. Хоосна. Нэг ахаа ажиллаж чаа аа үзэн цаг зогсоод зогсоод. Арай арай байдаг те. Аа маа. За энэ дээр бас нэг юм хэлэх та. Хэдэр витр бол энэ дээр бас ажиллаж байгаа. Энэ дээр бол одоо засаж амлах талаараа бас хилцэж байгаа. Хэдүүлээ сууж байгаа гэдэг бол болж байгаа хгүй. Оо гэдэг тэгэнгүүт яг нэг тий чи нэг сууц мөнгөө өгөөд инех гэж үрээд ирсэн чи яг өөдөсөн тийм ярь ямар тиймгүй. Сордогийн фейс бол яг амдирчлахор хүмүүс амир инеж явах юм дохойлч байгаа. Би хизээч бас нэг ээж авах хажууд юу яаж үзэх болох мэдэхгүй байл та бас ямар их юм. Яг тий шаавар басаа өөрөө нэг оч чи гэж мэгэн мэгэн гэж. Үзэж байгаа хүмүүсээ нэг шоолох малх тийм бас мэрс байт юм шиг юм тий. Тэрнээс болох юм байна. Тэр нөгөө нэг амар ч билүү ган билүү бас тэрнээс уч би нэг л удаа үзсэн заяа. Тэр комеди Нью-Йоркт үзсэн. Тэгсэн чи за хоёр хосууд уу тий. Хоёр өстой яг жичээс хайр суусан баха гэж уйла царим утаа гохгүй. Мууга шаарчих. Хоёр яг жиг хайр дээр болсон гэр бүл. Яг урд яг нэг урд нь хоёр охин артал нь энэ найзад болсон шүү. За энд нэг амар гоё хоёр охин сууж байна. Тэг артал нь бас ингээ гоё бац залуучуудтэй. А залуучууд нь охтуудаа болчих шиг боллоо. За яг уу гэд энэ шиг. Тэг яриа тэгэл өнгөрчих واخгүй. Нөгөө хоёр охин амарч дуудсан амарч охин шүү маш чав тий доор охин дуудчихсан гэхгүй. Тэр нэг очихгүй яс юу болсон гэж. Тоохгүй мохгүй өдр мэтэр гээд тэг нөгөө нэг гангад нь уралж байгаа хоёр охин ингээд тоосгоо мөнгөтэй. Тэнгүүтээ би бас ингээд яг хүмүүс ингээд ардчийн залуучууд гээд тэнгүүт нь яг заал зэрэгт ингээд харан гутнд би ингээд өнгөчгүй тэнгүүт нь би тэрийг таваагүй юм шиг боч таагүй байхгүй. Тэгсэн чи тоохгүй мохгүй гэсэн гүтэн би өгөөг би тоож ин чи гоё юм хтэй байна мэн гэж хэлээс өөр аргагүй болш гоё байгаагүй тийм би жишээ жишээ хөөг юу юм бол дахиад зомтаа үгүй яа тийм тэгүн гүтэн яг тэрнээс үргэлжлээд бас нэг овши юм болсон тэрийг амар чи мэдчихээ заяа нөгөө хоёр охин бас ингээд гэсэн зэрэг тэгүн яг нэг хүмүүс рүү хандаж ингэж тийгэж яадаг комеди яа юм биш үү тийм чин эсрэгээр бас ингээд жоохон амар баг алаад байгаа юм. Манай стандап комеди болохоо одоо ингээд 5 жил болж байна тий. Одоо яг энэ дээр ч гэсэн амарчин одоо нэг сургамж авсан л охтой тэр шиг бид нар одоо ингээд за ийм тийм өмнө ч гэсэн тий бид нар буруу бодож явсан юм нь бид нар юу хүснэ энд ярьж болно. Тэгээд одоо нэг тэр мэн жоохон буруутсныг өөртөө анзаарсан тий. Аа за клубдээ бол хамаагүй ингээд юу хүснэ ярьж болох юм байна. Гадагшаа цацах материал нөө насан туршид зориулсан ч гэсэндээ нэг юм зураг өгдөө ш. Нэг юм энтри зөвхөн насан туршид зориулсан гэдэг тэгэнгүүт порно сайт руу ороход accept dislike гэдэг юм хоёр гол өгдөө ш. Тэгээд ногоон нь дарахад ганцхан дарах нэг баг би насан туршид юм чи юу нөхөхгүй. Тэгээд улаан дээр нь дарахгүй юу нөх байхгүй байхгүй. Тэгээд хүсвэл бүхэн болгол ногоон нь дарах жаа. Тийм болохоор шүүлтэр тийм байгаад болохоор бид нар гадагшаа гаргаж байгаа материал дээр цензур тавих хэрэгтэй юм байна. Клуб дээр ийм юм гэхдээ гадныхтай амин манах хайцуулаад байгаа. Гадных чинь 100 жил хөв болсон. Манах 5 жил болж байгаа. Одоо ингээд алхам алхамаар жоохон ингээд цайжиж байгаа инээ тэрэг тийм. Итрэгийн жоок гэхдээ хэзээш тийм байдгүй л биш. Бас наа хэлэрээ. А тийм чи. Тийм. Итрэг бол амар перфект яваад байгаа. Би тэр юугийн юниверсэл 5000 биш ээ. Ойроогоор мөнгө төлж үзэж байгаа хгүй. Амар сэтгэл хангалуун дуусч байгаа. Аа. Тэгээ тэр нэг богонд явж байгаа хөртлөө. Нөгөө ахнартайгаа нэг татчихсан. Нүгстэн орсоо яа юу сонсоод ингэж явдсан юм авдаг гэдэг. Одоо чи тааламж авч байгаа гэсэн шүү. А хэдэн жилийн өмнө би чиний шеэрлж ирсэн чинь санаж байна. Ойл яг ингээд ийм юм ярьж болохгүй гэсэн. А тий. Тэгэнгүүт тэрнээс бас цаг хугацаа өнгөрч чи одоо тааламж авч байна гэдэг чинь бид нар суралцаар байгаа гэсэн үг байна. Хэзээ ч тэрэн шиг байгаагүй л байхгүй. Тэр чинь одоо тэр хэвэрэл л байгаа. Тэгээ би дургуй хэвэрэл л байгаа.
Эргэсэн. Баг хүү хүний таахан жоохгүй. Намаг ойлгийг би ганц би. Бөксбөр боочсоо сонсож баяртай юм байгаа юм. Тийшээ би. Бөксбөр сонсоод те яавах хаачуд бачсан ажлыг сонсохоор баяртай хүн байдаг л байсан. Би юу тийм тайп л биш аахгүй. Эргэж гэсэн нэг тэгж жишээ татгадаг жишээ жишээ аахгүй. Бидний олол байгаа шалтгаан яг тэр л дээ. Яг ингээд хүмүүс яг комеди тоглолтын дээр анзаард юм. Хин дээр нь бүгд сууж юм. Тэгээ за тэр гээ дараагийн хүн гараад ирэхлээр танд өөрөөр комедигээс яг хүмүүс сонголтын өчсөж байгаа. Hall of Fame гэдэг шиг баярлах хүн нар яг юу батаг гэж байна. Тийм. Тэрийг таниулах гэж авьяасан монголчууд орж хасагдаад гисэн шүү дээ. Гисэн шүү дээ. Гисэн шүү дээ. Орон шууд үзүүлж хасагдсан шүү. Бойл бойл гээ. iPhone-ыг iPhone-ыг дуурангуу түн болгон уцаа хардаг тийм багддаг чуук ах марч муу хаарцар. Гэтэл батаа өөр тийм юу гэж харах арай ойлгох болоогүй юм. Гэтэл ер нь гэтэл би уудахгүй. Олоолоо олоод ирнэ хэрэгтэй. Чи өөр юм баг хийсэн дээр. Одоо сүултээ задраад юу болоод байна вэ? Корпорац шиг задраад. Орсон шүү дээ. Орон хасагдсан шүү. Тэгэхээр би Монгол эсвэл хардаа 1000 үзэгч мөсөв. Дараа нь бейсмент дараа нь бейсмент ингээд ганцаараа хийж мийгээл. Тэгээ тэр хүн бол бас амар зориулсан мөн. Тэгээ зав жишээ нь тэр хүн хайцсан бол чи комеди хийдэг болохгүй үстэй. Баггүй шүү. Харин тийм. Одоо ч гэсэндээ бидний тав тухтай байдлыг хаан одоо ч гэсэн батаа ганцаараа ингээд клубээ бүр улам гоё болгоод дуудаж байгаа ашигтай байх юм байна гэх юм одоо батаа л харуулсан баг гэж би ойлгосон шүү. Тэгтээ яг баг хамт олон байж бүртгэл байх та. Тэгтээ батаа ганцаараа яриад байгаа юм хүмүүс. Батаа ч юм шүү. Тий, тий. Бейсментэд бүр ганцаараа гэж хүн инелэх гээд ярин гэж болсон. Тэгээ одоо энэ дотор матур гэдэг асуулт аим хэцүү байна. Бара алан мал гэсэн гэсэн. Юу би ер нь ингээд нэг үйл ажиллагаа хийж байгаа юм чинь манасаа шинэ нам гараад энэ татвар матур бол амар өөр болсон. Шинэ намаа Сайны нам гараад сайн шинэ нэг байгаа зөндөө зөндөө татвар энэ тийм ер нь бол амар асуудалтай болсон маш. Тэгээд батаа дээр бүх арчаа өөрөө байгаа. Гэтэл батаа гэдэг үү? Ер нь ямар ч бизнес хийж байгаа хүмүүс залуучдаа юм яриад байгаа. Бас хуваалцах юм байна. Би хөдөлгөөнийг хийжсэн шүү дээ зөндөө. Хөдөлгөөнийг хийсэн. Баяг нэг сонь 20 мянган төгрөнг хураамсдаг зэрэг. Дараа нэг юм хийж байгаа. Тэр үндэ ороод таа алуулсан. Төрөөсний 20 мянган төгрөнгөөр гарах юм байга гэж. Тэгээ зайлуулт хувцыг дараа авч оцоос юм байхгүй хасхруул осов. Тэгтээ ингэ те хэдэн төрний ямар бизнес хийж байгаа хүмүүстээ эхний 2 жилд нь датваргүйч гэдэг юм уу? Босныхын дараа нь 10% наамж гэдэг юм уу? Гайгүй болох 30% аг адилхан ингэ дастаад амар баг. Тэгээ байга X тайл өнгөч хийж байгаа да. Дэлгүр хэлсүүч яхара X тайл өгдөг. Гэнтийн нэг нэг. Миний X тайл өгөх тэр байхгүй хамаагүй байхгүй. Би тэр X тайлгаа өгвөл ахвал өсч гэхгүй. Чи чи бүгд олдох юм аа шяг их тал өгдөг амар тийм дундаа орж байна. Өө их сайн их тал хийчихээ аа тийм. Давцсан хэм юм одоо болимор. Одоо шилүүд нэг реклам хийж байгаа байхгүй. Тэгээ яг бол мөнгө бол компани данс ингээ орно тий. Тэр чи яг мөнгө. Тэнгүүд эгийг нэг юм дээр тоглуулах гэж байгаа байхгүй. Реклам дээр өгшөө нэг ороод өгөөч. Тэгээ ойлаа ингээ мөнгө тохирлоо тий. Мөнгө тий эргүүлээ. Эги чи наас ий баримт өгөхгүй. Тэр эги өгөхгүй тий. Тэгээ тэнгүүд энэ татвар дээр ингээ ямар ч үгүй ямар ч тийм альгүй төрийн байгууллагын хамгийн хог юм жилдээ нэг л өдөр гоё өгөх ёстой. Тэр нээлттэй хаалганы өдрөг заяа. Та нар нээлттэй хаалганы өдрөг үйлчлэх аж үзтер амар гоё заяа. Маа чигрээд мэт гэрэг дуртай. Оо шаамаар ээ. Сангын хайхын дүүр гэмээ. Эй би тийм үер баянгаа би тийм үер 20 минут өдөр тайлбарч үзсэн ш. Бангар уртаа. Аа магаас чи чиг. Баг дууга айл дуусах багч тайлбар дуусах. Өнө. Байж танаар маа. Ордог болтгүй байж ч байж. Яг ихсүү. Яа. Ямар хаанаа дэнтэй. Түү ихсээ өгнө үү? Игэр өгнө. Тэр ямар амаа байна. Үсүүний датраар явж тэгж болохгүй байх. Би түрүү ээгээс хэлчихэж. Би ярилаж хөтүүлээгээд чадчихагаад датахгүй гэж байгаа ч чүмцэл ингэж шүү. Гэтэ чинга явж явах бол арай явахгүй бас нэрэ. Тэгэл бас ихсүү Мөн болсон чи яах вэ? Бас нэг юм болсон гэж бичүүлмээр байсан ч анаа тийм. Тэд дөрний олдох гэж байгаа чи. Улстай юу? Тийм. Тэгэхгүй ямар тэд чи тийм амар аргаар ингээд X баг чи би бид ингээд хараг. Нөгөө X. Одоо би тэгээ сая одоо комеди төрөл чинь Украины тэр Зеленский гэдэг хүч бас нэг сайн баг нэг комеди маягийн. Гэхдээ тэр хүн чи ингээд амар бэлчиж гацсан баг. Одоо яг кинонд дэр ингээд ерөнхийлөгч юм шиг боссоор байгаа. Тэгэл ерөнхийлөгч болчихлоо ш. Нөгөө хүмүүс энэ нэрээ болчул яана гэдэг чи Украины ерөнхийлөгч болсон. Өмнөх нь манаа нөгөө нэг өхөж өргөддөг
number 1 гэд нэг ах шиг хүн байсан. Тэ одоо хүртэл гарч ирэл би гармаараа гэд нэрнгэс эхнэр өөр кино шиг юм шиг тэ. Юунд ч хорогдсон. Залуу үе яг одоо гэдэг цаг дээр ошин тогтнож байгаа мэдхгүй байгаа байхгүй юу? Нэрнгэс хамгийн харамс яг наач гоё үгүй байхгүй. Манийшин залуунаас одоо нэг 10 20 за 20 ч 10 жил өргөсөн зэрэг. Хөгшөссөн хөний гоё амтэр яах юм 45 үрчээ. Хүүхдээ хатсан хэрэгтэй. Зарим бишүүд бас аясууд арай ингэж чадаагүй юм хам торыг ингэ. Ариш яг энэ нас дээр гоё өлчмөр үү? Тэгвэл аваа яа саа нэг тэр амар том ажил дээр нэг дараа сонголоо. 12-оос бүх юм хаа. Тэр нь дүүн байраа баярч байл. Цайшгүй тийг нөгөө. Гэрээ годомж хаа. Үхчихэж байгаа ч юм уу, үхгүй ч юм шиг хүмүүс баярсан. Тэгээ яачаад одоо хаа. Багш гэрэл бодомч одоо багш шүү дээ. Ямар хэрэг аа. Нэрээ бүр тгээ болчихсан юм уу? За амар харамсалтай. Тэгээ манайс яг чиний хэлж гоош. Манайсын залуу нас яг л олоо ахгүй үг тий. Харин тий. Аяамс гоё гэж. Одоо ярьж байгаа юм сонсолтой. Таныг манай их нэрийн нотгийн ах гэж мэднэ. Тэгсэн чинь яасан бас шүү. Та дэхэд нэг хэд гэдэг. Тэр нөгөө би яах нөгөө их нэрээ одоо ингэ. Манай нь одоо дахиад уучлаарай. Арай үгүй хараалах юм аа дахиад хэлэх чинь л та. Тэгээ манай нэрнгэсээ иргэнчлээ солиод гоё байх гэж бодож ирсэн үү. Гэтэл нөгөө дэлхийн хамгийн супер 10 паспорт гэсэн Сингапур их нэгт орсон тий. Айлч усад мийцгүй мийцгүй. Манайх тагс чи юу баяр. Би нэр Хонконг руу саяхан бүр Хонконг орохдоо ярилцаг хүчиж орсон шүү. Яг чи хайж чаа. Монгол хүмүүс байга шалхах гэдэг. Бухай гэж шууд. Энд манай Canon дээр Америкийн виз одоо нэг ингээд най бэлэг гэх тэр нь бүр нөгөө нэг зүгээр бэлэг гэж нэр Angel-ийн Angel-ийн бэлэг байгаа. Наавч Америкийн виз уу? Бүр бэлэг шүү. Бүр Angel-ийн бэлэг нөгөө өөх гэх тийм. Angel-ийн бэлэг гэсэн Америкийн виз өгшөө. Йоо Angel хоёр дахь бэлэг нь Самаатууд солонгос явуулсан. Тайланд эдэрч. Тайланд. Багийн хайц агрик солонгос явуулсан гар ажиллаж. Эхний бэлэг нь өөр Америкийн виз. Дараа нь гэтээ шинж баг хайж гэрээрээ солонгост ажиллаж байгаа. Би амар би хийх гэсэн комментуудыг бүгдийг нь уншнаа. Энэ амар юм болно. Манай амар эсвэл хавуулаа орч иж гой бичсэн шүү. Вагнергийн компани уунаар олон талаараа сайн харагдсан яриадсан. Тэгээ би бас нэг хилиндээ салхсан юм аа Сингапур явсан. Тэгээ нэг солонгосоор буцаад айш амар хэлбэрч байгаа сонгох зогсчих зургуур ахуулаад ингэж мэгэж өөр аваагүй юм шиг ахуулж байхулаа яах тийм үү зүгт сайн тий. Гур дөрөв жил юм Сингапурч бүх газар нь очих бараг селфи гээд. Гэхдээ ер нь тий яа тий. Яг буцчихсан чинь хамгийн өргөлтөд амар олон монголчуудтай цаа ингээл амар турцсан ихтэй цаахнаар махнаар цаа. Тэгэл орой мөрөө хатчихсан. Тэгэл би яг попрог шүү цаа. Онгосон буудлын дээр ингээл би гэж нэг тэнэг юм шиг нэг олон жил нисээг үнд исцэн ингээл амар хайпи буучихсан чигэл. Хүүхдүүд мөхдүүд нөөж мөлээ заяа цэцэг мэцэг авцсан. Бүр ийм байхад нь яваад хүүхд мөрөг 10 20 10 10 үрцэн. Тийм ашиг харах амар ийм юм бэл. Тэгээ ингээл яг нэг юм ажиллах хүч ботсож байгаа байхгүй. Нэг уусад 10 20 жил ажиллачаад тэгээ ингээд тэрийг би ингээл дунд нь суугаад амар ийм юм бэл. Зарим нь ингээл тэг ихнэр мэхнээс салцсан. Тэгээ яг энэ нийгмийн асуудал дээр бас жоохон маац хийсэн ч жоохон бас л юм болч. Тэгээ амар ийм үл. Тэр нөх хулгай гэдэг дээр Сингад хамт байсан нэг найз үүдэг байхгүй Таиланд. Тэр яалчгүй над руу тэр мэдээг явуулсан шүү дээ. Англи дээр Монгол гэхээр юу нэг сайн мэддгөөс авах. Тэгээ би Матрас нэг ярьж мэдэв. Монголч ингээм ийм том газар нутгатай мангар цөөхүүлээ. Нэг эрэхтэд гурван эмхтэй эмхтэй хэлээ Матрас тэгдэг байсан чинь нэг мэддгөөсэй. Чи сүүлд над руу мэдээ явуулсан чи хулгай ясан мэдээ явуулж байгаа. Монгол гэж шүү дээ. Манай тэгээ тэр нэг дуулдаг гэсэн шүү дээ. Гүй тэр чин Монгол зан гаргацсан байлээ. Сүүлд яснаа төрөвчийн хогийн цар шидсэн юм шүү баран. Биш дуулдаг гэж ачаа. Тэрэн ч ойлгомжтой монголчуудын арга техник. Харин тийм тэрэ баригдсан юм шүү камераар яагаад. Тэгээ тэрэн дэхтэй зүгээр нэг Тэгээ би бүр хийх үг алдахгүй тэгээ бараг синдэд орхисон шүү тэр найзгаа. Одоо аа хэцүү. Нэр хэцүү шүү. Би шахаад бас амар өнөг олчих. Нэг газар ингээд орсон чи шин хаанах гэж солонгосгоо орчихгүй. Чи нөгөө нь солонгосон юм хилдэтэй юм байх тийм. Солонгосоор яриа. Оо хань би яа наснаа тэр яг юу вэ? Юу гэж мэдгүй гээд гарсан юм. Тэр чинь нөгөө клаб үз чинь нөгөө нэг гадны хүмүүс мөмөс ихээр нөгөө нэг такс макс би байдаг штэ. Тэгээ орно штэ. Тэнгүүт солонгос болгос гэж хэлчих гингүүт нөгөө зөөгчнөр солонгос болгосоор ярьдаг болсон байдаг юм штэ. Би мэдхгүй юм чи. Тэгээ баригцсан юм чи. Монгол гингүүт тэгэл оо гэл. Маань тэгэл where you from гэхэр нөгөө дайжгнаад хятад хүн надаас where you from гэж асуухад дайжгнаад хятадаар бас хангур ин мангур. Одоос урдас солонгосоор. Гэтэ одоо шанхад үрд тийм шүү. Шанхад үрд монголчууд бас жоохон ивгүй штэ. Ер нь тэгэл
Тэгээ нэр чамаа яг гадаа дандуулж байна. Нэр рейтэй амар байх юм би тий. Тодорхой юм амар байх тий. Одоо наача бас юм биш шээ. Амар юу юм. Дагчихсан гинэ. Тодорхой ч амар тий. Стоп. Тийм дагдсан шүү дээ. Аха. Тэгээ би бодохгүй тэд нар ч яг мэдхгүй наа дагчих юм биш. Өндөр мөндөр төстэй тий. Та бас. Тий чи жижиг 83. Наа морг зөөс нэр би бод. Тий давтай хүн юм асууж байна. Татгай юм тийс жичгэ найм аа. Надас жоох нахуу. Метрод метрод харчих. За яг болох шүү. Метрод сараа. Би яа даа гэж ярьдгийг би. Зөнгүүд автобуснаас буугаад пиццаны газар орчоод хоёр цус пицца чи гараад ирсэн нөгөө охинтойгоо дахиад харчих واخхой. Загаад ий тээ. Өө тэнгүүд би бод. Ийм олон сайн хүнтэй газар те би нэг хүнтэй таарлаж шүү дээ би болсон واخхой. Тэгээд гэрлэгөө алхачихсан чи нөгөө чи хард ивчих тийм би амар яг эмчтэй хүнээс айгаад байгаа юм чи. Яагаад энэ аваад байгаа гэдэг энэ дагарч аа юу юм бэл дүүний гаш тонтой нөгөө гажиг энэ сайко майкро гэх нэг үздсэн болохоор ингээд чи наваа дагаад байгаа чи юу лээ гэдээ би өөрөө очиж төгхөө тэгсэн чи яхаа зураг авах. Тэгснээр хаа өссөн дүндэн хүмүүс явсаар гад өгөөж бүгд панкар болов. Тэгээд арай төстэй. Төстэй төстэй. Тэр үчи болохоор тэгээд жоох. Одоо төсгөө хэлсэн юм чи бакмак болоод рекламаар аим гэдэггүй. Зуны амлалт дээр үүсэх юм. За одоо тэр компани байхгүй. Шаал бутлаа. Чи очоод нээд зүгээр л гайд хийн. Ингээд нэг юм буудлын болон зогсож чи. Тэг хүн юм асуу чи хариуч чадвартай байсан. Өөрт баг тэгээд. Яа юм бэ? Тэр хоёр хүн дээр үйлсэн дэлсэж байхгүй. Тэгээд гурван хүмүүс гараад тэгээд явсан чи мань бүр жорлуугаас бүр. Гэхдээ амар ч жорлуугаа заяа. Тэр жорлуугаа жага ядраа хөдний хүмүүс юм сунаа гэж. Амар. Тэгээд би ч бодчих. Заа ин хараач хийвэл бүтэхгүй юм. Тэгээ хамгийн аймаг балиар нэмэгдэж чинь нөө цэвэрлэгцсэн юм байл яасан юм период мөрөө тий. Тэгээ ядчих чи яа орлоонд очив 35 өөр төсөө. Тэгээ 35 градус байцсан хогёс ав. Тэгээ төсөөлт. Аймаг би өөр готорч байгаа юм шиг. Тэгээл тэр Америк хүүхэн чинь том би хаата болохоор палм балн гоон ч би чаддгүй юм шиг. Гайч яг хажууд нь аавч маавч тэгээл. Тэгээ би эхний өдөр нь баг өөрчлөх. Яг нэг Монгол хүн ингэж явах хэрэгтэй юм басна уу гэдгээ бодоод. Ингээд явж байгаа тийм шнээ гэдэг. Хүч дороо тасчих юм билий. Тэгээ би Walmart-аас 20 долларын нэг iPod shuffle-д ийм байна. Shuffle shuffle 20 доллар авснаа. 7 хоног дараа нэг бас маса. Хүү ингэж энэ өөрөө төсөөлөх чадвар аюу өндөрл байхгүй бол амар доош унаад дороо. Хүүс тагцсан. Энэ хоногийн савч тэр байгаа даа. Харин хүү өдөр уудчихсан нөгөө период нэр яд оз. Тэгээ байна явж чивээсээ салиад жоохон марцсан юм багчаа. Манай хартаа амьддаг ус уух. Хүний амьдралдаа их аюу тэнэг үйлдэлээ бас бодох хэрэгтэй. Хизээч харуул таам цаун цууж болдго юм эрэхтэн. Цаун цууж болдго юм байлээ. Яасэ. Тэгээ яасэ. Хар хүний нэг өнөг. Аа. Гайхчих. Үгүй ээ бас тийм хар хүнтэй саун цуух нь өдгийл нэг саун цууж үзээгүй байжгаа гадаа юм чи. Тэгс чи. Үгүй хар наймаа жоок юм дээ. Where's yours bro? Нуусууг ийм байна. Нуу хар. Where's yours bro? Би хэрхэн ч хүн хариу чаддаг юм шиг. Би мэдэхгүй. Ой, бро гэтос. Мэн юу хиймэ? Сиэсэн хэвчээд очиад бүгдийн таны хаалт таун аа цуугач бай. Лээ. Чи сахгүй байсан тэр үү? Миний шин юм уу? Ата юу яа? Надад шатны жигсээ бүтгэсэн. Шивэс рүү ороод, шивэс рүү ороод. Тэгш магаа хийнэ ингээд. Ингээд байж байгаа. Аа өгч чи бас чи юм яриа гут би нөгөө шивээсээ харахгүй нөгөө том харуул. Нөгөө бүгд тест намаач нөгөө where's your stick? Юу нэг харагдуулахгүй байх талаас нь тий. Нөгөөдгийг ч хамгийн нэг юм. Хагад нэг юм. Power мэт үлдэх гээд байгаа байхгүй байхгүй. Ба нөгөө чи гад яриа. Кейт би онцолцсон чи гад. Аа кейт онцолцсон чи гад. Тэгсэн юм. Баг нэр шивцэн зэ. Хоёр өгсөн дээр ингээд W-г шивцэн зэ ингээд W-д шивцэн. Энэ амин чах баг зурмур. Би асуух. Овроо наа тойл таамж чи юу гэсэн үг надад. Энэ бол октотер спешиал перформанс гинэ. Яа тийг за. Орм орм дээр гараад ингэнгүүд ваа болдог гинэ. Йоо би үгүй шивээсээ орхос олцоч. Гайхаад бол хайлт орцсон. Тэр байж бас Америк яв зүцээг үнчтэй нэг тийм жоок жоок ойлгохгүй. Тэр нэг аав ээ чиний кемээс. Бүний бодлоо чадлаа нэг юу.
гэдэг нэг тийм уламжлалтай гадраас тийм амар хаар утгатай шивэсрэг очих гэж бодоог байхгүй. Хоёр даамд үйсэ. Вау нэрэг. What is the meaning? The special performance for this. Тэр бол хоёр даамд яаж юмс икэр вап. Тэр энэ нэг амар том зин үсгтэй зэ. Тэг баах үсгтэй. Энэ юу амар утгатай гэсэн чинь. Энэ зин миний амьдралын анхных үлдгэл нь одоо ер нь өнгөсөв. Тий. Би тэрийг амар шивүүлдэг. Удаа шивх юм уу? Тийм шүү. Тэгээ өөрө төвтөр мэтэртэй тэмдэглэсэн юм мэдгүй. Амар одоо коуч юм болсон. Баг үг мүгүүсэт байгаа маш дунд гүүд мүүд гэдэг байсан. Бас нэг юм ч өгөхөд баг. Энэ би чам амар комеди. Энэ дээрээ бас W үсгтэй, хүүсэн дээрээ W үсгтэй хар ажилсан чи хажууд нь очингуудаа хоёулаа адилхан шивэстэй биш үү? Минийх ингээ босгоор одоо нэг эртнийхээ доор нь ингээд бичсэн. Ингээ босоод W-тэйгээ нийлэхлээрээ манай найз охины нэр гарч ирдэ. Венди гэдээ манай найз охин гарч ирдэ. Ингээ шарна гэсэн чи харна. Аа, минийх тэгвэл босгоор Welcome to Jamaica. Have a nice day. Үүний хотод Венди манай одоо тэр үед одоо баг welcome Тэгэл ингээд нөгөө визэнд орохор чи амар амч. Өөд чи амар нэг цантаа тийм ээ. Визэнд гэнэ нөгөө хилд авахд мангар олоо явдаг штеп ингээд ойчлоо. Тэгсэн чи нэг дөнгөж хилд авч байгааг их зургийг авдаг байсан баггүй түр. Одоо би яасан мэдэхгүй. Америк явах бараг зургалсан. Тэгсэн чи ингээд манайхын паспортыг авал. Манай өөөсөө ингээд яг амдрал дээр уусах бүх юм надад явдалтай бас тийм статус бол яг л тийм байдаг. Сүмэ паспортыг авснаа. Okay sir, please stand there гэлин камер хөдлөнд байгаа юм шиг ажиг. Талаар баг хүн очсон гэж. Open your eyes. Excuse me sir, please open your eyes. Нэрэг. Энэ welcome шиг юм болсон бас. I'm open гэхдээ биш. Тэгэл бас. Амар хэрэг. Арис нэг нь үзэл байдгүй юм шиг ингэ хамгийн байдаг. Байдаг хатар шүү. Ингээ олон Азууд яг багшалцсан очих хэрэг ингээ цагаач нүдээр хараад үгүй. Манай супервайзер манай тэгдэг биш. Sup Katy Ice. Дормсоо очих юм яа. Нэг юм имэ хурж ирсэнэ бүр тэгсэн. Do you support Donald Trump? Yeah. No, we would park зайл гिच гэдэг байгаа ахгүй тий. I love him. I love him. За за тусах уу? За тий. Баахан баахан юм шлэ. За гараад жоохон буу дутаа ярих уу? За баяртай. Йой. Йой.